Сайн уу? Энэ бол миний хамгийн сүүлчийн бичлэг байгаа. Яагаад миний хамгийн сүүлчийн бичлэг вэ гэхээр та намайг үздэггүй, ерөөсөө харддаггүй. Тийм болохоор намайг 17 л үзэгчид үздэг юм байдаг. Та нар энийг харж чат бичээд өгөөрэй. Жоохон лайк байхгүй ч гэсэн болно. Энэ бол миний хамгийн сүүлчийн бичлэг байгаа. Тэгэхээр хэдүүлээ урлагийг үздэг хэдүүлээрээ бүжиг бүжиглэе, гоё тийм юуны спорт бол 11 сарын 7-нд миний төрсөн өдөр болно. Тэгээд би тэрнгээрээ та нартайгаа гоё юм хий, шууд цуг нөгөө юу шууд цуг энэ төрсөн өдөр дээр бичлэг хийгээд зурсан чинь над дээр өөрөөсөө нэг зураг дардаггүй, зураг дардаггүй бичлэгэн дээр хийгээд яах вэ дээ, тэ. Өнөөдөр би нэг ч урлаагүй, зүрхнээс болоод биш л дээ. Гэхдээ намайг бас үзэхгүй байж болно. Гэхдээ үзэхгүй байж байгаа юм гэдэг би нөгөө хурд оруулаад байдаг, тэднээс бас болъё болж байж магадгүй тий. Тэгээд би өчигдөр галын тахилаа хийсэн. Галын тахилаараа би бичлэгээ хийсэн. Бүр юм болгон дээр би бичлэгээ хийсэн. Цагаан сар, шинэ жил төрсөн өдрөөрөө би тийм юм баяруудаар ингээд бичлэгээ хийнэ. 18 нас хүртэл бичлэгээ хийнэ гэж бодсон. Тэгээ над дээр ихэнд зүрх дардаггүй болохоор лайк дардаггүй болохоор би ингээд бичлэгээ зогсоож байгаа шүү. Хамгийн эхэнд эхэлж байсан нөгөө бичлэгэн дээр 17 л лайк дарсан байлаа. Гэхдээ надад 17 лайк надад аймаар их таалагдсан. Би өмнө ямар ч тэг лайк авч байгаагүй. Би бас өмнө жоохон байхдаа TikTok хийдэг байсан. TikTok дээр би 100 зүрхтэй. Тэгээ би YouTube хийж үзлээ 7 настайдаа. Тэгээ би одоо ингэж байж байгаа. Энэ бол миний хамгийн сүүлийн бичлэг, баяртай..